Нэгдсэнсний байгууллагын боловсрол соёлын байгууллага болох ЮНЕСКОгоос боловсролын эрхийн асуудлаар холбоо улсын яриа хэлэлцээ сэдэвт чуулган энэ өдрүүдэд Парис хот зохион байгуулж байна. Чуулганд Монгол болон Португал улсаас боловсролын салбарын эрхцүү шинжил ба сайн туршлага гэсэн сэдвээр ихтгэл тавьж хэлэлцүүлсэн байна. Монгол улсын тухайд эрхцүү шинжилийн хүрээнд боловсролд хамрагдах хийг сурагч бүрийн өмнө нээж өгөхөөр зорьсон нь хамгийн том дэвшил гэж үзэж байна. Үндсэндээ бол энэ боловсролын эрх гэдэг бол яг хүний эрхийн гол үндсэн эрх байдаг. Тийм учраас бол хүүхдийн аав ээж нь хэн байхаас, аав ээжийнх нь орлого ямар байхаас, хүүхэд хаан сурж байгаагаас, эсвэл одоо хөгжлийн бэрхшээлтэй, эсвэл хөгжлийн ялгаатай хэрэгцээтэй энэ хүүхдэд бид нар боловсролыг яг одоо тэгш боломжуудыг олгох энэ шийдлүүдийг л одоо бид нар хангаж ажиллах хэрэгтэй. Тийм учраас бид нар одоо юу гэдэг манай улс юугаараа өнөөдөр ингээд энэ төргийн туршлагаа ярих одоо ийм боломжууд гарсан гэхээр нэгдүгээр бид нар цэцэрлэгийн бүрт хэмжээг шийдэж чадсан. Хоёрдугаарт бол хөгжлийн ялгаат хэвчээ хүүхдүүдэд тохирсон одоо боловсролыг яаж олох вэ гэдэг энэ шийдлүүд байгаа. Манайхны өнгөрсөн жилээс одоо хэрэгжүүлж байгаа яг одоо сургуулийг энэ боловсролын үйлчлэгээ, эрүүл мэндийн үйлчлэгээ, нийгмийн хамгааллын үйлчлэгээгийн цогц одоо дэмжлэгтэйгээр хийх нь анхны орлогуудыг бас бусад улсуудад их дэргүн төрөнд туршлага болж байгаа юм байна. Энийг бас бид нар өнөөдөр ингэж одоо ярилцж байгаа юм Дижитал шилжилт бол ойрын жилүүдэд боловсролын системд нэвтрүүлэх шаардлагатай нэг гол тулгуур баг юм. Энэ шинжилгийг Монгол улс энэ оны 7 сард батлсан ч гэлээ засгийн газар болоод сайдынхаа зүгээс ихээхэн анхаарал хандуулж норм нормативын шинжилэл хийх зэргээр мэдгэтгүй цахиж дэвшил гаргаж анги танхим багш сургууль боловсролын бүхий л бүтэц хүрээнд амжилттай хэрэгжүүлж байна. Энэ ч утгаараа энэ хуралд тэргуун туршлагаас хаваалцж байна. За түнчлэн Монгол улс